чимээ дүр. Дүүдүүлсэн. За, ер нь өнөөдөр бас нэг автеврийн, зам теврийн амныхан маань ирсэн байна. Тэгээ өнөөдөр та бүхнийхээ амнаас тэрчтийнхээ их шиг хамгаалсан гарч байгаа байж байгаа хүн зүрт авилгыг яаж арилгах вэ гэсэн юм санаа зовсон. Ийм л юмнууд сонсохоор өнөөдөр асуулга очсон байх. Дарамсалтай арай л нэг өөр өнцгөөс асуулт яриад байх юм. Уул уурхайн Эрдэнэс таван толготой ачаа тэврийнхээ асуулыг ярьсан чинь болохгүй энэ ч гэж яах шиг. Ер нь өнөөдөр та бүхэн бол тэрчтийн эрх ашиг хамгаалах ёстой. Сэр зөвшөөрөл гэдэг маань ямар нэгэн компани аман дээр асгаасан нүүрсийг одоо зөөх тэр юу автеврийн тэрчтийн одоо цензурыг тогтоодог ийм асуудал биш л баймар юм да. Монгол улс хятадын одоо автеврийн хилцэл болон протоколд эрх өгөхий байгуулна. Монгол улсын хувьд зам тэр юм эрх олгогдох байгуулга нь автеврийн байгуулга байна гэд заасан байдаг. Харамсалтай та нар энэ асуудлыг эргээд нэг үе шаттай хүн суртал руу оруулад уул уурхайтай гэрээ хийсэн автеврийн одоо байгуулгад компаниудад сий зөвшөөрлийг өгдөг болгоцсон. Өмнө одоо цаад байгуулгач нь хятын тал өгж байгаа нөхцөлийг та нар өөрсдөө хүн суртал болгоцсон. Энэ чинь уул уурхай автевер хоёр чинь хоёулаа тэс өөр салбар. Тэвэрчдийнхээ эрх ашигыг хамгаалж, тэвэр хийж байгаа компаниудынхаа үйл ажиллагааг сайжруулж, нөхцөлийг сайжруулах тал дээр ажиллахгүй, уул уурхайхнаас өөрсдийнхээ үйл ажиллагааг асууга явуу гэдэг чинь танаас салбар яатсан салбар вэ? Тэгэхээр энэ яагаад энэ уул уурхайт хийх одоо энэ гэрээ хийж хаад сэж зөвшөөрөл өгдөг болгосон юм бэ гэдэг нэг төрөв хэлжил байна л та. Гэхдээ хин ингэц? Ямар хүн ийм бодгоч? Захиалагч нь хий. Энэ талаар нэг тодруулж асуумаар. Хоёрт нь хилийн бомбт энэ 30 жил замын үд ирээн гэдэг энэ бомбтуудын энэ одоо нэвтрэх чадвар үйл ажиллагааг харахаар яг л ингээд Монгол улсын хилийн бомбтой асуудал нэг ийм л хүн сурталтай явдггүй нэг юм асуудал байгаа. Энэ дээр өнөөдөр бас ингээд бомбтын зөвлөл гин бомбтын захиргаал гин ингээд учраа олохгүй 30 жил явчихлаа. Тэгэхээр одоо засгийн газрын бүрэн эрх төлөөлөгчүүд томилдог. Тэр төлөөлөгчнөрүүд байнгын байлгадаг эрх зүйг нээж өгөө. Тэгээд тэр хариуцлагын нүүрвэл тэр бомбтой нэвтрэх чадрын сайжрууд. Данс энд одоо тэр зөвлөлийн хариуцч байгаа хүмүүс шалаа, захиргааг хариуцч байгаа хүмүүс шалаа. За эхлээд би хариулт авах. За курс орнзон. За эрхэм гүшин Ганнибалын асуултанд хариулъя. За тэгэхээр энэ зөвшөөрлийн бичгийг бол мэдээж энэ уул уурхай эрдэс баялагийг зөөрлөхөд энэ зөвхөн хил нэвтрэхэд л ашиглаж байгаа зөвшөөрөл шүү дээ. Тэгэхээр хил нэвтрэхэд ашиглаж байгаа энэ зөвшөөрлийн бол засгийн газрын тогтоол бол уул уурхайн сайдын бас тогтоол мөн одоо зам тээврийн сайдын баталсан юм холбогдох журам дүрмийн дагуу бол олгодог. Тэгэхээр уул уурхайгаас уурхаа маань өөрөө хинээр хідэн тээврийн эргэслэлэр юу зөөхө ямар ашигт малтвал зөөхө гэдгээ уурхаа маань шийдэж байгаа. Тэгэхээр уурхаагаас ирсэн сандлыг нь үндэслээд манай байгууллага энэ хил нэвтрэх зөвшөөрлийг нь олгодоо гэж ойлгож байна. Ажхуй нэгжүүдэд зөвхөн ажхуй нэгжүүдэд. Тэгэхээр энэ маань хоёр улсын засгийн газрын хоорондын протоколын дагуу олгогдсон. Ер нь бол сийдвэрлийн зөвшөөрөл гэдэг маань хятад талын зөвшөөрөл гэсэн үг. За баярлалаа. За Ганнибал гэсэн тодорхойлж байна. Энтэй Ганнибал шүү. Би түрүү тодорхой асуусан хэлсэлтэй. Хятад Монголын протокол дээр бол Монгол улсын зам тээврийн яам эрх олгогдсон байгуулан танаа байгуулга автеврийн тий байгуулга. Тэгэ харамсалтай та нар ер нь эрхээ буцаад уул уурхайд өгчихөж байгаа байхгүй юу? Өнөөдөр та нар автеврийн компаниуд тээвэрчдийн эрх ашигыг хамгаалаад уул уурхайн тэр аман дээр оволдод гаргасан бүтээгдэхүүнийг танаа тээврийн байгуулгад өөрсдийнхээ сандыг тавьж байж тээврээ ихсдэг та бүхэн
тээвэрчдийн өмнө уул уурхайн компаниудын одоо давуу эрхийг өгчөд байгаа байхгүй юу? Тэдний зөвшөөрлөөр гэрээ хийнэ гэдэг юм утгагүй юмроо орчоод байгаа шүү дээ. Танай салбарын асуудлыг нөгөө салбарынхан ингээд тулгаж гэрээгэн хийдэг, ачаагаан тээвэрлэдэг. Уг нь бол тээврийн компаниуд маань олоолаа сайн болоод өөрсдийнхөө саналыг тавиад энэ эрх ашигаа тусгаад ингээд явах юм бол автотээврийн салбар чи хөгжих юм аа. За, гүр сорнсон дараа. Харин түр яг хэлсэн уулуурхан ашигтналтыг зөөвөрлөх энэ чиглэл рүү бол яг уулуурхаагаас ирсэн уурхаа эзэмшигчээс ирсэн саналын дагуу зөвшөөрлийн бичгийг нь олгож ингэж явж байгаа гэдгийг бас түр хэлсэн байрлаа. За, цэвд оржин тухайн гэж